Ард түмэнд ноогдол ашгийг өгөхгүй байх зорилготой байгаа юм байна гэдэг дүгнэлтэнд бидний зүгээс хүрч байна. Нэг л их онцгой тэглэм тогтоогод нэг л их энэ ард түмний өмнөөс зөврийг илрүүлээд байгаа энэ жүжигчлсэн тоглолтыг оюун эрдэм маш сайн хийж байна. Дөрөв их найдаа ашигтай ажилласаа үр зээлэнд өгч байна л гэдэг. Яагаад энэ 40 их найдаахаа Лойрыг илчлээд энэ төрөө сулгаа ясны лойрчтайхаа мөнгийг татахгүй байгаа мэй гэдэг нэгдүгээр асуудал маш том асуудал болоод байна. Хоёрт гэвэл өнгөрсөн хугацаанд иргэдээс ахмадууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд оюутнууд заамаар сайн хувьцаа нэрээр 16 онд ингээд иргэдийн хувьцааг авсан. Энэ хүмүүсийг бүх насаар нь хохироож ноогдол ашгийг өгөхгүй байх ийм шийдвэрийг засгийн газар ер нь гаргах гэж билдэж байгаа юм байна. Энийг бид нар өнгөрсөн хугацаанд өмнөх 7 хоногт эрдэнэс 5 толгойд одоо онцгой тэглэм тогтооход томилогдоо очсон бүрэн эрх төлөөлөгч Ганбат болон мөн одоо бидний уулцсан эрдэнэс Монголын захирал Наран цогт эрдэнэс 5 толгой тууцын дарга Бямсүрэн нараас бол одоо олж мэдлээ. Яагаад ингэж байгаа юм бэ? Өнөөдөр Монгол улсын үндсэн хуулинд нийт баялагын 50-д нэмэх 1% Монголын ард түмэн бол одоо авч явах ёстой гэсэн ийм зүйл заалт байсаар байхад нэг удаагийн хууралтаар иргэдээс сая төгрөг 500 мянган төгрөг 300 мянгаар хувьцааг нь худалдаж авчхаад бүх насаар нь энэ хүмүүсийг ялалж байгаа юм шиг ингээд энэ ноогдол ашгийг нь өгөхгүй байх ийм зүйлийг засгийн газар ярьж байгаа юм байна. Энийг бол бид нар эрс эсэргүүцэж чинь